Монгол дотроо энэ зүйлийг залуучуудын дунд тамгалж үлдээгээд дэлхийд тамгалах дараа нь тий. Тэр үнэхээр нэрээ боломж бололцоо одоо азан таарж тохиовол өөрөө тэр хүртлээ би өөрийгөө хөгжүүлж чадвал бүх талаасаа энэ бол миний хувьд бол монгол хүн байх хамгийн том утга учир, Монгол төрсний нэрээ бараг хамгийн том шалтгаан болох юм болоо. Bitch, where I'm from, the city where no guns not allowed, but it's Compton. Stomp that head, open Humpty Dumpty. Don't Сүүлд болсон хэд хэдэн том үйл явдал дээр те Монголын нэр дэлхийн түвшний хүмүүс, дэлхийн түвшний одоо ингээл агентлаг, сэтгүүл юу гэдэг өөр одоо аягүй олон зүйлстэй ингээ холбогдож огтлцож дэлхийд ингээ чимээ гаргаж эхэллээ шүү дээ. Сүүлийн үед бол нэр сэр тийм явдлууд аягүй их болж байна. Тэгээд энэ бол тэгээ зүгээр ч нэг зүйл бол биш. Тэгээ бид нар одоо очиж байна гэсэн үг байхгүй тэр түвшин рүү удахгүйгээр үргэлж хайрцагнаас гадуурсдаг. Тэгээд монгол хүн гэдгээрээ үргэлж бахархаж яв, талархаж яв энд төрсөндөө бид нар талархах шалтгаан хэтэрхий олон. Америкт төрсөн, Солонгост төрсөн хүмүүст зовох шалтгаан бас ямар ч ялгаагүй хэтэрхий олон байхгүй. Зүгээр аль шалтгаанаар нь чи бодит байдлаа өөрөө зурж өөрийнхөө амьдралыг харах уу, амьдралыг ямар өнцгөөс харах уу гэдгээс шалтгаална, тийм ээ. Тэгэхээр өөрөөс илүү давсан том зорилготойгоор одоо яг энэ манай компанид ажил одоо уулан дээр мандуулсан хамгийн том одоо далбаа болж Гиннес рекордонд бичигдэж байна. Тэгээд энэ нь өөрөө бас те аягүй олон хүмүүсийн зүрх сэтгэлд итгэл найдвар урам зориг ингээд оч бадраах юм болов уу гэж бодож байна л даа. Тийм, тэгээд энэ ажил маань өөрөө цаагуураа одоо санаа идея те идеологи талаас аягүй одоо ач холбогдолтой утга учиртай team компанид ажил болж байгаа. Тэгээд энэ дээр монголчуудыг нэгдээсэй гэж хүсэж байна. Манай ивент дээр ирээрээ бас дээрэс нь хандивт маань ингээд оролцоорой. За тэгээд энэхүү гайхалтай үйл явдлын гэрч болоосай гэж бүгдэнг нь урьж байна. Энийг үзэж байгаа хүмүүст Монгол улсын төрийн далбаа Гиннесийн рекордод ингээд бичигдэж байна. Тэгээд энэ зүйлийг гэрчилмээр байвал хэдүүлээ 7 сарын 26-нд уулзцгаая. Би очих болно. 2024 оны Парис дахь Олимпд оролцож байгаа Монголын баг тамирчдад бүгдэнд нь амжилт хүсье. Монгол түмэн бүгдээрээ ард нь дэмжиж байж байгаа шүү. Тэгээд минүү Монголын далбаа үүрд Мандан Бадраг. Yeah. Үндэсний бахархалт төрийн далбаагаар Гиннесийн амжилтыг хамтдаа шинэчилцгээе.